Press tab to navigate to next element. За, сайн байцгаана уу? Чамд нод халагтай нар. Minecraft Mouse cursor or tab button to select element. Java and version 1.21.5 шинэчлэгдсэн хувилбар. Press tab to navigate to Тэгээд next element. өмнөх hardcore дээр би үхсэн. Are you sure you want to delete? Select world. Энэ hardcore дээр маш бүтэлгүйтэл тийм. Ready to Одоо бүтэлгүйтэл маань энэ чэнэс эхэлсэн. Та миний үхэл яг л ингэж эхэлсэн л дээ. Тэгэхээр энэ би үхчихсэн шүү за. Use mouse Тэгээд cursor or tab. криптэ болоо жоохон Press tab to уураа navigate. гаргасан. Press tab to navigate Тэгээд to my next element. hardcore, bye bye. Тэгээд Create энэ Minecraft дээр Game mode. Hardcore button. 1.21.5 дээр шинэхэн update гарсан байна. Тэгээд тэр хувилбарыг 0%. харцгаая. Гэхдээ өмнөх Bedrock маань талын өмнө адилхан, талын өмнө өөр. Тэгээ нэмэлт шинэ update ууд гарсан. Ready to play. Аа. Воо. И яг унах. What? 1 2 3 4 5 6 7. Хүүх 7 8. Ямар iron газар вэ? За. Тэгээ нэмэлт зүйл нь Use mouse cursor or tab төрөлдөг button to зүйлүүд select нь ийм болсон. Та. Ийм болсон байгаа. За, өшөө гэж хэлбэл spawner нэг нь ийм болсон л гэж Use хэлсэн mouse л дээ. cursor or tab Тэгээ button юу to select танихад element. юу илүү амар болсон гэж хэлж болно. Тэгээд за, бараг би сайн санахгүй байна. Гахааны төрлийг яг та нарт танилцуулсан байлгүй. Гэхдээ илүү сайн зураглалтайгаар та нарт харуулсан. Ghast. Тэгээд дахиад нэг хэдэн update гарна гэсэн, тэрийг хэдүүлээ харна. За, өвлийн pig, энийг та нар хар. Сайн хар хавд. Дараачих нь cow. Mushroom. Бэлэр. За, бид нүрээ харуул. Надлуу нүрээ харуул. Оо мо. Хар гонгой гой гой. Ваа, ийм. Тэгээд жирийн газар болвол хэвээрэл дээ. Нэг ийм өмнөх шиг cow. Гэхдээ нэг нэмэлт зүйл нь үхэрнүүд ийм хушууд авсан. Хушуу өмнө чинь ямар ч хушуу байхгүй шаа. Илүү гээг хушууд авсан. Энэ нохой өдр. Би А би энэ өвлийн энэ дэлхийн шиг харж үзээгүй юм байна. Адилхан юм уу? Тийм байж. Тийм болсон баач. Уг та нар нохойны төрлийг бараг мэддэг байхад Pig энэ энэ адилхан. Бусад биомнууд дээр нь очиж байна. Game menu. Game menu. Game menu. Game menu. You back to game button. Crafting. За. Crafting. Дараачих нь ийм нэмэгдсэн. Tab button to select element. Энэ inventory гоо хөгжүүлэхгүй бол энэ нэмэлт юм гайгүй. Я. За, харж байгаарай. За, энэ нь. Find you энэ нөгөө элсэн баямт гэдэг. А энэ ши андуурч байна энэ. Тэгээд энэ. Nothing we get about. За. За, бараг та нар энийг чинь мэднэ штэ. Тэгээд надад гэхдээ Minecraft дээр энэ нь илүү таалагдж байгаа. Тэгээд энэ за. Crafting. Илүү гээгүй харагдвал л та нарт за. Та нар Minecraft дээр дандаа ийм өвөс тэгээ нэг ийм өндөр өвсөдөг да. Одоо шал өөр. Ийм нэмэлт бүр биш мэд. Би яаж да? Crafting. Use mouse cursor or tab button to select element. Нат Бясх гэнэ. Ийм нэртэй. За, мэдэхгүй, би буруу уншсан байх. Ийм үс нэмэгдсэн байгаа. Бусдаас илүү гайгүй. Тэгээд дуусаагүй. Кинчана гэж та нарт илүү гоё болгож харуулсан л да. Wait, I know. Яа, энэ өнөөдөр өглөө сонссон дуугаа дуулаад болох юм биш үү? Йоо. Оп. Тэгээд шинэчлэлт нь өнөөдөр гарсан. Тэгээд өнөөдөр хэдэн цагт гарсныг би мэдэхгүй. Мэдэхгүй шүү, хэлж нэг. Тэгэхгүй байгаа асуугаад хийжээ гарсан, асуугаад хийжээ гарсан үлдээд унахгүй. За. А за. Тэгээд элсэн баян дээр ийм за. Crafting. So Use mouse cursor or tab button to select element. So what? А, да. Тэгээд what in Crafting. Use mouse cursor or tab button to select element. Би сайн мэдэхгүй байна. За, тэгээд ийм update гарсан. Нэг иймэрхүү дүү. Тэгээд кактус ингээ нийлж ингээ нэг яг жижиг кактус байд болсон байгаа. Тэгээд Crafting. Ер нь нэг одоо shulker box яаж та. Shulker box, my shulker, shulker box. Тэгээд за stack, за ингээ авчиж юу. За мэдэр. За ингээд Shulker box. За хий. За за энийг хий. За тэгээд энийг ихэд аваад Use mouse cursor or tab button to select element. Доторхыг ингээд харж болдог. Тэгээд энийг ингээд үржүүлж авч болдог. За. Тийм. Гэхдээ энийг нь hardcore энэ тийм дээр нөлөөлөхгүй л дээ. Тэгээд энэ болоод оо. Одоо шинээр нэмэгдсэн бол би сайн мэдэхгүй байна. Би эсвэл сайн анзаарахгүй байх шиг байна. Эсвэл би энэ амар өөрөө хараагүй юм шиг байна. Нэлээ амар их update гарсан мөртөө л. Аа, тэгээд ийм өндөгнүүд боллоор би энэ тахианы төрлүүдийг чи та нарт харуулсан мартчихсан байна. Энэ baby chicken. KFC, you die. KFC, yeah, KFC, KFC, KFC дахиад. Гэтэ Mojang-ийнх нь ер нь илүү яасан мэлээ л те. Одоо хэдүүлээ YouTube-ээс өсөө ямар update гарахыг харцгаая. Энэ бас бол нөлөөлөлтэй. Миний биш. За. Ийм за за. Э mama Minecraft. Minecraft гэл Mojang-ийнхан гараад ирсэн юм да. Тэ. Хэдүүлээ одоо тэрийг орж харцгаая. За, юу юм дэвдэлт. Мож. Одоо энэ яг хамаагүй. За, Можагийнхан парна. А энэ нэлээ додолоод байсан. За, харцгаая. Хэдүүлээ. It's time to announce a never before seen game drop. It's something completely new, and I must confess I'm very excited about it. It's something that helps you big, really big structures. Happy It's Ghast. something that might make you create a completely new Ghast. kind of relationship with an А Minecraft Live is It's also something now that makes you extra precious to journey so through the Minecraft happy world Ghast. together with your friends. And it all starts with a rather special And possibly За юу за Shovel sand biome нэг нэмэгдсэн гэнэ. За. But look If you take a closer look, you might notice you and чинь ясыг харвал нэгэн зүйлийг олж харна. Тэр нь From the other side, you will see a sad face that you probably recognize. Энэ It's ghast гэнэ. Ghast. А Trained ghast. Гунигтай ghast гэнэ. The dry ghast is a little bit smaller than the regular. Бүрэн ghast энэ илүү надад гайгүй санагдсан л гэнэ. Grumpy face to it. Гэхдээ энэ арай өрөвдмөр юм шүү. It seems very So we can bring it to somewhere where there is water. Бид тэрийг авч авсан гэнэ bro. Надад хаашаа тэнүүл. And what better За way to наадах энийг одоо нэг газар тавихад water? Water дотор байвал ер нь нассан үзэлнэ гэнэ. And wait. Тэгээ хүлээн A little bit хүлээсээр байгаад ийм ghast өндөглөр happy ghast болчт юм байна. Энийг арай унах юм шиг. smiling. Тэгээ email энэ хийн гэж бодож байгаа юм. Энэ яг унаа. The overworld Харах уу? has a little balloon somewhat imprint over players or mobs and just follow them around a bit until it gets bored and then it just gonna go and follow something else. Энэ засаар яах юм бэ? This one will not spit fireballs, but you Fireballs. can feed it with something, Agnes. Yes. It actually is quite fond of snowballs instead. Snowball-оор I think it's so Аа, adorable. засан It's both hydration засаар and хоололж cooling down. хооллох юм байна л даа. And when it grows up, Тэрийг хооллох юм бол нэг stack-аар хэдэн хоёр stack-аар хоол happy ghast. Оо, бүр Yeah, the happy ghast nice. is friendly towards the player, is gonna roam around, fly around. If the ghast brings you fires, the happy ghast Яа нэг brings you нэ. Obviously what you long for when you see Яг мэдсэн байхгүй юу? Воо! No elytra. Yeah. In the sky, you Наа want to чамаагүй yes. So if you craft a harness for your ghast, Захиалах. you can tempt the Аа, ghast бас to come тэ ийм closer имэйл with the шиг юм. harness, put the harness on and jump up on it. An interesting thing about the harness also is that you can use it as an indicator to see ийм if зогсож болох someone юм уу? riding the ghast because Энэ хэсэгт нь байх юм шүү дээ. Being in creative mode once in the sky. Тийм байна. Then you Зогсож can болох юм байна өөртөө нь. build from the position you are at, which is super convenient when working on Супер mega гоё builds, л гэнэ. sky За bases or энэ дээр нь харъя л даа. Find a ghast now in Minecraft, almost like in the movie. Just find a dried ghast block in the Nether, bring it to the overworld, drop it in water. Бас адилхан юм байл and даа after a while, it эдгээр чинь turns бас into a ghastling. Once it's grown, Ghastling craft гээд It's time to announce a never before seen game drop. It's something Game completely drop. new, and I must confess I'm very Би маш их баярлж байна гэнэ. Угаасаа баярлахгүй яах вэ? За нэг шаа би нөгөө За шууд дамжуулалттай бараг энэ за тийм байна дөө. Энэ хэд гарсан юм шүү дээ. Нэлээд шуугиан байна л та. Энэ юм дажгүй update юм байна. Энэ тэгэхдээ бараг нэг одоо энэ миний энэ update дээр байхгүй байгааг бодоход 1 21 6 дээр юм шиг байна. Тийм. Тэгээ 1 22 гараад унах юм шүү дээ. Нэлээд унах тийм. За тэгээд хэдүүлээ 1 22 эвгүй болох юм нэ тийм. Хэдүүлээ shader энэ тийм суулгана. Нөө. Зочны YouTube. За. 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 За, энэ удаагийн бичлэг дууслаа. AMI 218 has made the advancement. Game menu. Options button. Do you want to open this link or No. game menu? Би энийг дугаалгамаар юм. Skin customization. Дугаа. Cape. Off button. Cape. Би энийг Options. дуугаа. Language. Use mouse cursor or tab button to select element. Options. Language, button. Select resource packs. Options. Language. Options. Video settings. Cloud. Entity distance. Glint strength. Дугаал. Options. Дугаал. Done button. Screen element 13 out of 13. Game menu. За. Use mouse За cursor or tab тэгээд button to select element. дуслаа. Тэгээд энэ удаагийн бичлэг таалагдсан болов лайк дарж шеэр хийгээрэй. Яа, энэ хөхний. Bye. Game menu. Bye content. Use mouse Bye. cursor or tab button to.